Ирагч дуучин ясаар Н.Идэрмөнх маань оролцсон. Тэгээд би одоо ажил дээрээ ирчээд 6 цаг 35 минут болж байна. Н.Идэрмөнх тэгээд бүжин хоолыг хүлээж байна. Гэт ярьчин тэгээд хамтдаа очиж уулзцгаая. 4 сарын 6-нд фитнес маань үйл ажиллагаанд орсон. Тэгээд одоогийн байдлаар нэг сар болж байгаа юм. Өглөө байна. Уг нь би маска мартчихжээ. Корона гайгүй боллоо гэдээсэн чинь. Гээ хайрын цэгийг коронавич одоо гайгүй боллоо гэж тэгээдсэн чи одоо тэгээд ядчихэд л одоо нөө баарнаас гарцсан те. Баарнаас хүн хамгийн ихтэй газраас гарцсан. Баарнда гей ч одоо бас жоохон нэмэгдэл ах шиг. Харин нэмэгдчихлээ. Гейснес нэрээ сонирхолтой. Манай би ч нэг хамтлагтай шүү дээ. Нөгөө Япон, Америк. Тэгээд гурав хамтлагаараа Солонгосын гей залуучуудын тийм хор тооны хамтлаг байд юм билээ. Бүр 30 эдийн үнийг бүрэлдэхүүнтэй. Тэгээд тэр хамтлагт нь гадаад уран бүтээлчтэй төлөвлөж манай хамтлаг очоод. Тэгээд одоо юу гэдэг лесбинерийн хамтлаг. За тэгээд одоо нөгөө хөлсийн бэрхшээлтэй иргэдийн хамтлаг гэх янз янзын хамтлагууд цугласан нэг тийм тоглолт болсон. Тэгээд эхлээд тийм хамтлагийн тоглолт гэж мэдээгүй манайч нөгөө группээр энэ тоглолт орж ирлээ цаг зоонууд нь юу болж байна окей гэж яачдаг. Маш олон тийм залуучуудтай хамт байсан. Тэгээ юу хараад ирсэн ялахгүй юм сайхан ирчүүд. Сайхан ирчүүд л яваад их юм байна тий. Тэгэхээр нэг л эмгтээлэг ч юм уу эсвэл нэг тиймэрдүү хүмүүс байгаа гэж бодоод би ч гэсэн тийм бодолтой байсан чи бүү юм байна. Тэгээд уг нь энэ чинь сая ерөөсөө дотроосоо нэг ч хүн илэрхгүй хоёр онсон шүү дээ. Тэгээд байж байхдаа жоохон л нөгөө нэг анхаарлаа сулруулахгүйгээр байсан байл одоо үн болчих гээд байгаа байхгүй. Харин тийм ээ. Энэ корона хизээ намтхан бүүм идэл байж таа одоогоор бол тийм. За ингээ манай хоёр маань төрүүлээд гүйчлээ. Би араас нь гүйе тэгээд гүйхтэй гүйж байгаа юм шиг гүйж шүү дээ. Хөл бүр илүү үрдэгтэй болж байгаа шүү дээ. Гоёа нүдний зэгийг гарч. Бороо жаахан шиг байж байгаа. Лах тараагаа шиг үү? Ой Монгол тагаан шиг өнөрч чинь тий. 4 км. Яаж гүйдэг гинэ? Ингээд бүжгэж гүйдэг. Би данч камер барьсан байгаа болохоор харагдсан. Хөлбөн зүгээд. Хичээн зүгээд тэгээд ингээд хэмдээ мэдвэл бүр илүү үрдэгтэй гэж байна. За. Хапаны бодоод өөрийгөө ингээд ятона 와치 열심히 노력했어 미래를 위해 그리웠지만 하늘에 쏟아진 별을 바라보고 싶었어 하지만 여기 잠깐만요. Ирагчийн дуучин явсаар дуучин Н.Идэрмөнхтэйгээ уулзаад өмнө нь бид нар хамтдаа гүйгээд За сайн байцгаана уу намайг Н.Идэрмөнх гэдэг Солонгост дуулаачийн мэргэжлэр сураад тэгээд уран бүтээлээ хийгээд явж байна. Бүтээлүүд өнгөрсөн хугацаанд бэлдсэн юмнуудаа хийчлээ. Тэр сая нэг телевизийн шоунд бас орлоо. Тэр маань 5 сарын сүүлээр гарна. Тийм байна. 50 сая хүн амтай ийм газрын Сөүлгийн хотод нь нийслэл нь маш олон хүмүүстэй өрсөлдөжтэй, маш их юм тэмцэлтэй ийм байдаг газар ийм амжилттай телевизийн хамгийн том телевизийн шоунд ороод маш ингээд амжилттай явж байгаа одоо чиний одоо нууц юу вэ
Гүй нууцсаад ах юу ах вэ? Би чинь анх гэрээгээр иржсэн шүү дээ. Зарим хүмүүс мэдэх бах. Гэрээгээр ирээд тэгтээ бол зоригтой байсан угаасаа. Угаасаа би энэ сургуульд сурна. За тэгээд болов уран бүтээл ингээд хийгээ явна гэсэн бодлоготой явсан. Тэгээд хөгжмийн сургуульд ороод хөгжмийн сургуульд орохдоо бол ийм гоё боломжууд байна гэж бол мэдээгүй шүү дээ. Ороод явсан чинь л том студ ашиглах нээлттэй байсан. Хичээл орж байгаа багш нар нь эдний солонгосын одоо юу гэдэг ийсэн ч бол хэмжээ бом хинч байдیں۔ Том мондгуудтай ажилтдаг уран бүтээлч хүмүүс болж таарал үеийн боломж байдсан байна. Тэгэл одоо солонгостойгоо монголчууд манаа сонссон байх нэ Перл Парабог швта гэдэг дуу маань. Тий, одоо чиртгийг хүсэж байна гэдэг тий. Тий, тэр дууг ч нэг хичээлийнхаа дагуу улирал бид нар нэг тоглолт хийдэг нэг дуу зохиош. Тэгээ тэн дээрээ дуулсан чил багш нар маань ямар гоё юм бэ гэдэг. Тэнд байсан гадаад оюутнууд энэ төр сонсоод зарим нь уйлж мэлсэн гэдэг мессеж бичээл. Тэгэл нэг багш нараа энэ их гоё сэтгэв байна, гоё санаа байна, чи гоё гэсэн байна. Багш нарын тустай дэмжээг яс гаргаад иргээл. Тэгэл хөгжим юмнуудыг хийгээл. Тэгээд амар мундаг хүмүүс хөгжмийн юм дээр нь оролцсон юм байлээ. Би тэгээд мдээгүй байсан, сүлд мэдсэн. Бритни Спирс, Линдоны энтриг хөгжмөөр ажиллаж байсан хүмүүс оролцоод хийсэн байгаа. Одоо бас шинэ дуу гарах гэж байна. 5 сарын 30-нд нэг телевизэн шоу маань цацагдаад 31-нд шууд шинэ дууны ажил маань шинэ дуу маань цацагдсан солонгосын хөгжмийн сайтаар. Тэр дуу мундаач гэсэндээ одоо анирдгараад BTS хамтлагийн Earthling гэдэг дууны гитаристээр ажилласан миний дуун дээр бас гитаристээр ажилласан баг жишээний. Яг ийм боломжууд хүн өөрөө нэг хичээл зүтгэлтэй тэрнээ дурдаад явж хахад ингээд туслах дэмжих хүмүүс гарч ирдэм байх гэж бодсон л дээ. Ер нь бол тэгж бодсон уу тий. Боломжууд ингээд явцын донд тэмүүлээ явж байхад санамсаргүй гоё боломжууд хажуудалд гарч ирдэг. Тэрийг ингээд шүүрч аваад ер нь бол туртай юмдаа дурлаад бүх юм зориулж чадах юм бол ер нь боломжууд байдаг юм байна л гэж боддог шүү. Одоо ингээд чи тодорхой хэмжээгээр амжилттай явж байгаа шүү дээ. Солонгост амжилттай явж байгаа. Хөдөлмөрлж ийн солонгос хүмүүс чамайг Монгол дуучин идрээ гэд мэдчихээн тий. Монголд чамайг хэрэг хүмүүс мэддэг бол Монголд мэдгүй хоо. Яг үнэ л хэлээ. Би бол тийм сайн мэдгүй байх л гэж бодож байна. Яг уу гэхдээ 12 он манай нутгийнхан мэрсэн мэдж магадгүй. 12 он эдний бас Ижмин Каюжа гэдэг шоунд ороод бас нэг стилтэй ягаад бас тэр жилдээ эдний чамгуу нүрээ чараа гэдэг нь шүү. Чамгуу нүрээ чараанд ороод гуравт ороод ч гэдэг юм уу. Гол явж байхад бас хальт нэг ТV зон моноор гараад ганц нэг UBS мессээр дуусан дуунууд гараад ингэж л байсан. Одоо яг сайн мэдэхгүй байна. Хүн амтан танигдаж одуулахтаа бол биш. Тэрийг бол би бол сэтгэл зүрхээсээ мэдэрдэг. Урлагт ягаад гэвэл өөр хүмүүс оршин тогтнод чадахгүй юм байлээ. Өөр зоригтой хүмүүс бол. Хөгдөө хөгжим сэтгэл зүрхэн зориулж чадаагүй бол тэр хүн эзэж оршин тогтох боломжгүй. Тэгээд ингээд ачигтаад явдаг юм байл. Тийм учраас уран бүтээл юм хийгээл явна да. Энэ влог видео тэмдэглэл хийгээд байгаагийн нэг учир нь болохоор тийм нэг нуугдсан чамин хүмүүстэй би уулзаж те тэр хүмүүсийн авиас чадвар, хүсэл зорилго те тэмүүлэл тэгээ дээрэс нь тэр хүмүүсийн яаж хөдөлмөрлж ирсэн тэрний талаар би видео тэмдэглэл дээр бяцхан тэмдэглэл болгоод үлдээхийг хүсэж байгаа. Яг тэр солонгост байдаг мундаг хүмүүс зөндөө байдаг. Одоо жишээлбэл би хамгийн ихэнд орсон оролцогч маань Иракч байсан. Иракчиг болохоор тийм хүмүүс бас тийм хараханд сайн мэддэггүй. Яг тэр нэг эргэн тойрных нь хүмүүс л мэддэг. Гэтэ тэр хүн гадаад байгаа монголчуудын төлөө маш их хэмиг хийдэг хүн байсан. Тэгээд би ч гэсэн анхандаа юуроос нь мэдээгүй байжгаад нөгөө бүжингээс анхан тэр хүнийг одоо ийм хүн байдаг штэ гэдэг хамтдаа гүйхүү гэсэн чэллэнж эхлүүлсэн чинь надад хэлж өгөөд тэгээ ямар ч гэсэн би тиймэрхүү хүмүүстэй ингээд бяцхан ярилцсан. Мэдээж хэрэг одоо видео тэмдэглэл болоод явж байгаа юм чинь би ч гэсэн цаг зав гаргаад та ч гэсэн цаг зав гаргаад тий ингээд явж байгаа болохоор бас бусдад нэг тий ганц ч гэсэн зөв мессеж өгөхөөр хэмжээний тиймэрхүү видео тэмдэглэлүүд гараасаа гэж бодож байгаа байхгүй юу? Баярлалаа. Директтэй баярлалаа. Ингээс суучмаар юм. Ийшээ ингээс суучих. Ингээс суучих тий. Тий, ингээс суучих. Тэгээд солонгост амьдардаг тий хэдэн жил одоо хэдэн жилдээ амьдарч байгаа вэ? Анх ирчээл хүмүүсээ гайхаад идсэн. 3 жил болж нэг тааш ямар амар удсан юм бэ гэх. 5 жил болж ингээ гайхаад байсан чи одоо өөрөө яг 10 жил болж 10 дахь жилдээ. 10 дахь жил явж байна тий.
Нэг мэдгээр л 10 жил болсон байдаг тий. Нэг мэдгээр 10 жил болчихсон. Нэг дуулах хүсэл ирмэлцэлтэй тийм залуу ингээд өөрлөвч холбогдоод надад өөр ямар болох боломж байна те энэ солонгост гараад ингээд явах ямаргүй боломж байна би өөрийнхөө дуугийн карьерийг хөгөөд дуучныхаа карьерийг хөгөөд ийм мундаг дуучин болмоор байна өөртөө чи ичилхэн яг би ингэж амар ингээд олон арт түмэнд танигдахгүй байсан ч гэсэн би нэг өөрийнхөө хэмжээнд дуунс духтай хайртай одоо дурлж явдаг хүнийхээ хувьд нэг багхан ч гэсэн өөртөө нэг амжилт үзүүлмээр та надад туслаач гэвэл болно шүү дээ. Хүмүүс зөндөө олгддаг шүү дээ угаасаа. Тэгээд улмаар байна яах вэ ийхүү намдах гэж задаж болдог. Тэгээд тухайн үедээ нөгөө энэ тэмцээн уралдааны сураг яаж байвал тийш нь хийлж өгөөл. Тэгэл асуултанд нь хариулаад тий болно шүү дээ олгодоод солонгост одоо үедээ хэл ус мэдхгүй угаасаа болоод ч тэр юм уу танд хүн байх угаас одоо тийм үс зөндөө байгаа. Яг энийг бодоод яг энэ дээр ус үндэслээд би эхлээрээ дуулъя гэдээ Монгол дууны уралдааны 4 дахь жилдээ зохион байгуулсан байгаа. 4 жил. Тийм үү. Тийм шүү дээ. 10 тий эхлээрээ дуулъя гэж би сонсчихсан. Хийгээд 17 8 онд энэ сая 19 он нэлээд жоохон сүртэй хийсэн 4. Тэгээд тийм яг наад шиг би ч анх гэрээгээр ирээд дуулсан юм байна. Дуулмаар байдаг. Таньдаг хүн байхгүй, хэл ус мэдэхгүй. Хийд имэйл интернетээс азууш дөнгөж смарт утас гараад сайхан болж эхэлж ирсэн үе шүү дээ. Тэгээд дуу сонсохоос цаашгүй ингээд бистэн шатаад ажил хийгээд тэндээ уурлаад стресстэй тэгж явж байгаад алдарт гантагаатай танилцсан байт юм аа. За. Алдарт гантагаатай шууд нэг тоглолтны тэрээ 6 сарын дараа тоглолтын дээрээс буугаад ирэхэд нь шууд очиж танилцаал. За сайн байна уу? Ингээ өөрийн чинь. Тэгэхэд би юус ингээл нэт хайгаал янз юмнаас гантгаал гэдэг хүн ер нь баг байдаг байсан баг. Монголоос нэг тийм олон юмунд удаа явдаг баг байдаг гэсэн баг. Тийм байж магадгүй. Тэгэл танилцаал гантгаа надад нэг тийм үү гээл хүн болгонд их цанцаараа тэр ч юм уу тухай аим их замтай. Тэгсэн надад нэг тэнд нэг тийм тэмцээний сураг байлаа штэ. Тэгтээ нэг үлсэн хотод хол. Тэгээ над руу юм явуулчих гэдэг явуулсан. Тэгэл тэр тэмцээнд нь ороод тэнд гэсэн гантгаа нөгөө өнгөрсөн жил нь ороод төрүүлсэн байсан юм билээ. Өөрлөгөр ирж дуусна ороод. Тэгээ би тэр тэмцээнд нь очиороо төрүүлээд танихаа тэмцээнд үлсанд битэр чинь танилцаад аяас чадвараа үзүүлээд. Тий гантгаа гэдэг хүнд чинь бас шалгуулаад давхар тэмцээн шалгуулахын хажуугаар. Тэгэл гантгаатай нэлээд сайхан танилцчих гэсэн. Тэр тэмцээн бол миний анхны тэмцээн байсан. Жохон дэлгэрэнгүй ярьчих. Гэрээгээр ирсэн ажил хийгээд мөнгө төр хураах гал ингээ яваад байдаг. Хажуугаар дуу хуур хөгөөд ингээ яваад цаг маг ингээ цалгарт нэлээд юм болно. Зөв буруу юу. Эхний шатанд нь орсон чинь ингээл амар сүртэй. Бараг Монголд орж байгаагүй шалгалтанд 3 шүүгч ингээс жижиг өрөөнд оруулаад ингээд дуулуулаад янз авьяас үзээл. Монгол дандаа шүүгч нар. Гөө солонгос шүүгч нар. Монголд одоо орж байгаагүй юм тийм орж үзээгүй юмдаа яваад байгаа байхгүй юу? За. Яа олигтой дуулж чаддгүй нөө дуугаас нэг дутуу агас сураад ингээд очсон хол ажлын яжгаар ямар олигтой юм бэ гэж. Тэгсэн чинь тэд нэг хүмүүсийг ороод ирэнгүүт тэнцлээ хасагдлаа гэж явуулаад намайг болохоор хоорондоо ингээд яриад байгаа. Бисаа ойлгохгүй. Маргалдаад байгаа болтой юм. За ямар ч тэнцлэх гээд байгаа юм шиг байна гэл. Яа гадаа вэж игээд гаргачихтий. Ямар сони юм бэ гэд. Тэгээ хамгийн сүүл дахиж оруулж ирээд дахиж дуулуулаад ямар нэмрэх ялгаагүй л дуулж байгаа юм шиг. Тэгээ ингээд би ингээд ойлгохдгийг тэнд орчуулагч энэ төр байлуу яалаад туслаад. Чи ингээд хоолой чин гоё юм байна. Тэгээд хашууд хасч чадсангүй бид нэр ярилцаад тэгээ чамаа сүүлийн шат тэнцвэллээ. Сарын дараа яг үндсэн аврагуудын юм болно. Тэгээ чи сайн бэлдэж ирээрэй гэдгийгсэн. Тэгээ би тэр нэг сар ерөөсөө амар өстэй галзууртаа бэлдэж байгаа юм ерөөсөө. Тэр дог амар бэлдээл. Яг тэгээ бэлдэж байхдаа би яг бодож байсан баг. За энэ тэмцээнд би амжилттай ороод өвчлөлтөд ингэ маагүй явъя. Амжилтгүй ороод байлиг ажиллаа мөнгө төгөө яваад байсаа мат ч юм уу тэгээ явъя гэж бодоод тийм. Тэгээд дэн чин тавиал ихэлсэн тэгээ тэмцээнд очоод ороод би төрүүлсэн. Сарын дотор одоо тэр хүмүүсийн итгэлийг алдахгүй тулд маш хичээсэн байд. Тэгээ өөртөө амлалт өгсөн тий одоо өөртөө бас шалгагдчих штэ тий би энэ ч үнэхээр тэнцэж чадна гэх юм бол би энэ урлагийнхаа замыг сонгоё. Үгүй бол би амьдралаа бодох юм хэрэгтэй юм байна гэж бодсон юм штэ тий. Айгуу чухал сонголт байсан юм болов уу гэж боддгийг. Нөгөө талаар чухал сонголт гэхүү эсвэл би чинь дотроо ингээд миний дотрын дуу шүлэг юм ингээд амьдарч идэг штэ өтөр тутамдаа байнгын цаг тутам магадгүй би яг ийм замаар л явах хэрэгтэй юм болов ч боддоо шүү дээ. Одоо бүр ингээд гоё жоохон өөртөө итгэлтэй болоод номын үзээд ингээд явахаар чинь гоё. Хүн дуртай юм ээ нэг хамгийн гоё. Залуучуудаа дуртай юм ээ гэрээ. Хурдаад
хүн амьтанд хийлж мэдгүй, хэл амаа одоо ойлголцож чадахгүй тий солонгос хэл сайн мэдгүй ч юм уу. Идэрмөнхлөө бичгэнэ Facebook нь Идэрмөнх гэдээ байгаа угаас болгон завгүй ийм юм хажуугаар нь бас бусад хин нэгэнд зав гаргана гэдэг бол үнэхээр чин сэтгэлийн асуудал байдаг. Тийм зүгээр. Завгүй ялангуяа ийм завгүй ертөнцтэй завгүй газар амьдарч штэ бид нар чинь цаг нартай уралдаад нэгд ороо. Тий болно ингээд чин хүсэлтэй. Тэгээ гантгоо ч гэсэн ярьдаг шүү дээ. Ер нь над тухайд ингээд маш олон залуучууд дуу гэж ингээд алгадаад ингээд хичээсэн тэгвэл одоо миний найзтай яг ингээд юм уу хийгээд явж шүү дээ. Бид тэр одоо баян Монгол руу ганцаар Монголд байгаа. Яриад уран бүтээл юм бивэндээ баяр үргээд цаавар зөвлөгөө аваад манай сонбэ. Сонбэгоос аюу их юм асуун. Хөдөлмөр хүнийг үнэлдэг гэдэг шиг хүн яг тууштай байгаа яг тухайн юмдаа үнэхээр чин сэтгэлээ зориулах юм бол мэдээж хэрэг шагнал бол хизээд ирдэг. Тийм болохоор манай Идэрмөнхийн ч гэсэн тийм байсан болохоор урлаг тайртайгийнхын төлөө магадгүй шагнасан бах те солонгосын ийм том одоо BTS гэдэг чинь солонгосын том биш дэлхийн нийтээрээ шагшиж байгаа хамтлаг үстэй те тэрийг одоо BTS-ийн тэр юмыг хийдэг дууг нь найруулдаг бичдэг зохиодог одоо юу гэдэг тийм хүмүүс өнөөдөр Идэрмөнхтэй ингэж хамтарч ажиллаж гин гэдэг бол чиний хичээл зүтгэл өнөөдөр ийм хэмжээнд байна чи мундаг байна гэсэн илэрхийлэл байх гэж би бодож байна. Одоо тэгээд хичээгээ явж явах нэг муухныг заяад шнэшээгүй байдаг шээ. За тэр заяа муу хүнийг автаж авах. Тэгээ сая тас юусэн. Асарт яг телевизээр үздэг тийм гоё том тайзан дээр гоё юм билээ. Тэгээ нэгэн чамгүй амжилт үзүүлсэн байгаа. Тэгээ манайхан 5 сарын 30-нд тагсаа өдөр channel болон одоо тийм 10 суугаар цэцдэг юм байлээ. Энэ анхны Монгол оролцогч болж орсон. Манайхаа. Тийм үзээрээ. Тийм үзээр гоё бас гоё штэ. Омөгших гоё штэ. Одоо жишээлбэл ингээд тэмцээнд ороод ингээд байж хат манай найз нар ирээд дэмжихээр амар баярлдаг. Би зүгээр нэг хүн зүгээр алгадчихал Монгол гэж ойрлонгууд чинь зүгээр би цаанаасаа зүгээр омөгшөөл зүгээр юу зүгээр би энэчээ зүгээр та нар юу юм бэ? Би Монгол хүн алдаад өгнө гэсэн байдлаар зүгээр ингээл цаанаас нөгөө сэтгэл зүрхнээс ингээл гал бадраал явчихдаг. Тэгээ тийм болохоор ялангуяа хүний газар байгаа тийм тэмцээн уралдаанд орж байгаа хүмүүсүүдээ очоод цаг завтаа нэгнэн тэмцээн дээр нь очиж дэмжээд тий одоо телевизээр үздэг бол телевизээр үзээд бас нэг багхан ч гэсэн тэр нэг гоё омөршил гоё. Нэрээ би их нэртэй нэг өөрөө чинь тухай хэлсэн чинь нөө тийм үү ямар мундаг юм бэ? Мундаг хүмүүстэй чимээгүй байж хин тий. Яг тэгжсэн тэгээд өөрөө чинь мундаг юм гэдэг хүн чинь шгшээвагийн тамирчий гэдэг сайж тулаад явж байгаа гэдэг чинь мэдгүй үлээсэн юм байлээ. Тэгэл одоо юу гэх чи ч гэсэн өөрөө мэдэж байгаа үстэй би тэгээд явж шүү гээл одоо хилээд ахын цаашаа нэг бичигдсэн тэгээд солонгосын нейр сайтн дээр миний мэдээлэл бүх юмнууд байж байгаа. Тэгээд тэр яг солонгосын нейр сайтын миний мэдээллүүдийг яг орчуулад тавьсан байсан. Мундаг өсгөө хүмүүдээ ялангуяа ингээд өөрийгөө ажиллаа. Бас ингээд монголчуудын төлөө болоод тамирчтай хамт ингээд явж байгаа миний хувьд мундаг байна. Баярлалаа. Тэгээд ер нь айгуу сонирхлоор бол яцсан. Ямар ч тийм одоо би тамирчин ч юм уу тийм биш. Их сургуулаа болохоор аялал жуулчлал нисгийн анги төгссөн. Тэгэл магистрат дипломат харилцаагаар хамгаалаад элчин сайдад ажиллана гэсэн бодолтой. Тэгээд Монголд байгаа солонгосын элчин сайдын яамны аташи төв гэж байдیں۔ Тэрэнд 200 төгтөс сүүлийн 6 үлдэл 3 дугаар шатанд нь үлдэл тэгэл байж байгаа л тэр шалгалтаа өгсөн. Гэтэ ер нь солонгос руу ягаад ч юм намайг нэг юм татаад байсан. Тэгээд би нэг 4 сард босол мania гэдэг эдний хамгийн том одоо entertainment тал руугаа хамгийн том тийм тэмцээнд орно гэд бүх юмнуудаа бэлтцэмсэн. Тэгэл за одоохондоо хараа болоогүй юм байна. Ажиллах болоогүй юм байна би. Тэгээ ямар ч ганц 2 жилдээ гоё тэмцээн уралдаанд ороод нэг залуу насн дээрээ зээлбэл би өөрөө мэрэгжил маань надаас явахгүй юм чинь гэж байна. Тэгээ 4 сард ирээл их амжилттай оролцоод дэлхийн тэмцээнд өргөдөл. Босол маниагийн одоо Америкийн компани баггүй юу? Дэлхийн 22 оронд хүлээн зөвшөөрөгддөг. Солонгос болохоор Азийнх нь гэж явдаг. Тэгээ Япон, Хятад, тэгээ дээрэс нь би болохоор Монгол гэд хэдэн Азийн орны хүмүүс аягүй хурцлж оролцдог. Тэгээ тэнцээ яг шилдэг 5-т нь ороод 3 дугаар байранд нь ороод тэнгүүтээ эхний шигт 3 дугаар байрын тамирчид оны сүүлд Босол маниагийн нөө финалийн шигтний шалгаруулалт дэлхийн 22 орны зөвхөн финалийн шилдэг хүмүүс оролцдог тэр тэмцээнд нь өргөдөл
Тэгээ одоо тэгээд эх жилийн 12 сард ямар ч сан бэлтгэл сайн байх юм бол ямар ч сан нэг хүчээ үзье гэсэн бодолтойгоо тэгээд мундаг юм бэ. Тэгээд сайн бэлдэж чадвал бэлтгэл маань сайн байж чадвал нөгөө нэг одоо ч хэрэгтгийг хүссэн ингээд дуу байгаа шүү дээ. Тэр Pure Para буу шүү дээ. Би бүр тэр дуугийн чинь дээрээс хойш би өдөр болгон сонсож байгаа. Тийм үү. Баярлалаа. Миний утасны хамгийн дээдлэлт нэдэг дуу болсон. Хүний газар амьдарч байгаа Монголлоо сангалцсан тэр одоо төсөөлж тэр сайхан уудам орчин те тэр нэг эрхчлөг одоо илэрхийлсэн айгу гоё дуу санагдсан. Эхний тайзан дээр бол арай их тийм дууссан ш. Хоёр их гэж ойлаа. Уйлж чинь тэр бүр үнэхээр уран бүтээлдээ орж ийн гэсэн үг. Ер нь энэ дуу ингээд ай яваад ихтэй. Хүний ингээд нэг зөвхөн түг гэж найр. Тийм яг тэгсэн. Яг тэгэл ихтэй. Таанаас ингээд сэтгэл хөндөөрлээд бүр яг хөндөөрлээд яг наад сэтгэл хөндөөрлээд. Яг ай яваад ихтэй хөндөөрлээд ихтэй хөөх. Тэгээд хүмүүс гоё ингээд нэг уцнаа гэрлэг асаагаад оод болгоод идэрүү биш би сүүлийн гарсан дуугаа дуулах гэж штэ. Балархаж штэ. 힘들어 지만 하루하루 나는 열심히 노력해서 미래를 위해 그리웠지만 하늘에 쏟아진 별을 바라보고 싶었어. 하지만 여기 보이지 않아. 오히려 너무 амар дэмждэг болох ба. Баярлалдаг. Эцэг эхийн хүмүүжлэхэнд амар чухал. Итгэлтэй байх, өөрийгөө бусдын өмнө зөв чөлөөтэй илэрхийлэх эднэр бол яг гэр бүлийн хүмүүжлээс аягүй шалтгаалдаг байх гэж би боддог байхгүй юу ерөнхийдөө. Тэгэлгүй яах вэ? Би ч гэсэн тэгж боддог. Танай гэр бүлийн хүн урлагийн хүн үү? За одоо ер нь бол баг урлагийн хүн болж эхэлж шүү. Ер нь бол урлагийн биш ирнэ бас. Ямар мэрэгчлэг юм бэ? Аялал жуулчлал ивент. За эдийн засгийн ивент. Тийм ер нь бол хоёр ч бүр аягүй гоё юм шүү дээ. Чи чин дуучин танай эхнэр чинь аялал жуулчлал ивент гэдэг чинь одоо баг бүх юм чинь ингээл зохион байгуулаад ивент хийгээл те бүх чиний одоо маркетинг бүх юмнуудыг чи хийх нь шүү дээ те. Тэгэл ярилцаал хоёлаа юмнуудаа ер нь бол битэр одоо маргаашнаас нэг ток шоуны Солонгост анх удаа юм том хэмжээний ток шоу хийх гээд маргааш сураг авалттай. Тэнд ихнэр маань хөтлөгчөөр бас бэлтгэгдэж нөгөө найруулагч хүмүүсийн санал тавьж ингэж хөтлөгчөөр ажиллаж байгаа. Тий, өөрөө ч хийж байгаа юм биш ер нь бол. Цаанаас ингээд битэрийг ажиллаад өгөөч. Нөгөө хилээрээ дуулаа муулын сандын тоглолтууд сэдэд зохион байгуулсан гэдэг туршлагын юмнуудыг харж байгаа цаанаас санал тавьсан тэгээ окей. Тэгээ болгоё гэдэг нөгөө клип завгүй юмных хажуугаар бас тэнд ингээд оролцоод гүйжил явна юм. Харин ч юм бай. Тэгэл ерөөсө гүйжлээд гэж би ч бод өнөөдөр эрэхтэй зүгээр ингээд шогшоод яалтчгүй нөгөө ажлуудаа амжуулахгүй бол хэцүү. Тэгэл мэдээж хэрэг энэ нөгөө нэг алзаан нүнд ч хадалцж амар байхгүй болоод тэгэл хэцүү. Монголд байгаа гэртээ байж байгаа ш бид нар ч тэгэл хүний газар байж байгаа амжилттай явахын тулд нэрээ нойроо хумсалж тий амар амгалан одоо 50 байгаа байдлыг хүртэл хумсалж ижил өнөөдөр энэ бүх юмд хүрэхийн төлөө явж байна тий. Ер нь бол нэгэнт амьдрчлага бол би бол бүхнөө зориулаад их системийнхаа төлөө дуртай юмныхаа төлөө зүтгэх ёстой гэж боддог шин. Харин ер нь бол тийм байх зүгээр шүү дээ. Би ч гэсэн ер нь чи юу хийж чадчихэв? Чи юу хийж чадах чадвартай байна те? Чи бүх юмд өөрийгөө дайчлах хэрэгтэй гэж би ч гэсэн бас тэгж боддог байхгүй. Одоо жишээ нь чи энэ фитнестэй өөрийгөө зориулаад бүхнээгээ явж байгаа шиг би туун зориулаад явж байгаа шиг. Зүгээр үүдээ ажилдаа явж ирээд үдсэн цагтаа гоё унтаад амраад тоглоод ийм хүсэлтэй хүн байж болно шүү дээ. Болно шүү дээ. Тэр чинь хүний л тий гоё те. Тэр дуртай бол тэр бас амар амгалан биш үү? Ястаа амар амгалан. Би өөрөө яг тийм бодоод байгаа учраас би л нэг юм цайхан ингээл 50 найз нь болно. За болно штэ. За яах вэ? Би өөрөө тийм биш. Би чи өөрөө ингээл за яах вэ хөө? За одоо ингэх үү? За өнөөдөр тийм хийн. Яана тэрийг амжуулсан шүү дээ гэж зүгээр ингээл бүр байнгын иймэрхүү бараг шогшоостай иймэрхүү явдаг болохоор нөгөө зүгээр тийм 50 80 хүн харахаар чинь ингээл нэг амар гоё ядчих шүү дээ. Манай аавч тийм юмс баг. Юусэн хөндөж тавцдаж тэгвэл ямарваа нэг ажил төрөлд амар бачимдаж ингэж ерөөсө харж байгаагүй би санагдчих. Одоо бодоод тийм 50 хүмүүс амар яг хэлсэн шиг. Тэг аяг сандах морь өмж гэжсэн гол. Тэр яг дурсамжаа их илүү гэсэн. Тий, тэр дурсамжаа аяг санаж байна. Одоо дахиад тийм амьдралаар амьдрах уугүй гэдэг мэдэхгүй байна. Амьдрахгүй бах те. Ингээл их хотын амьдрал, завгүй амьдрал дарагцсаар байгаа л хөксрөх тусмал
тийм юмд явна гэж юу аах вэ? Тэр амьдралаа айгүй өгүүлж. Гэтэ Монгол очихороо яг гоё тэндээ очин манай ах дүүнэр бас амьдэрдэг учраас очиж нэг хэд оноо сайхан амар амгалангийн төөш шүү дээ. Ёо тэнтэй шоулж иргээд. Би бас яг манай Хамтдаа садны тийм байдаг. Гэр бүлийнхаа ер нь ичээ байдаг ч гэсэн дүү маань Монголд байгаа. Тэгээд дүүгээ аюул сандаг. Дээрээс нь эмээ өвөө. Тэгээд тэр Хамтдаа садан тий юу гэдгийг тэр тэднэрийг л санах шүү дээ. Уул бас. Би чи эрдэнтийн охин. Тэгээд эрдэнтээсээ хөөхөн гээд нэг групп 3 нэртэй групп яваад. Тийм. Зүг бохоо зүг. Эрдэнтийн охин тэгээд эрдэнэт чинь ойрхон хөдөө илүү ойрхон байдаг. Тэгэхээр хөдөө ер нь тэгэл баг бахта эмээ өвөө дээрээ очивол 100 тэнцээ сайртаал тий морь унаал. Жисэн гэж Тийм. Би хурдан морь ер нь яг морь их ундаг хөхтөөсөн. Мориноос сайн ундаг байсан. Ер нь тэрэндээ хаширддаг. Тэгээ морь унах айгуу дуртай. Хамтдаа садныхаа хүүхдүүд дундаас хамгийн их морин дуртай. Эмнэг сургадаг. Иршүүд байж те айгүй иршүүд. Тийм иршүүд бол байгаагүй. Гэтэ айгүй ирлэг зөрөгтэй байсан. Ер нь чинь мэдээж урлагтай холбоотой ажил хийдэг юм байна. Идрээ өөрөө дуучин юм байна. Хүүхд чинь урлагийн хүн болно. Би дуучин болно. Жүжигчин болно. Би одоо ийм байна гэх юм бол хүүхдээ ч гэсэн урлагийн хаа. Окей. Юу хүсч мөрөөд чинь тэрлэнд явуулна. Амар дэмжин би бол эсэргээр. Одоо эдрэгийн гэр бүл Солонгост ингээд амьдарч байгаа шүү дээ. Хамтдаа амьдарч байгаа шүү дээ. Анхнаасаа л ер нь ингээд хамтдаа амьдрахаар шийдвэр гаргаад энэчнээ ингээд амьдэрсэн. Энэчээ байхдаа та хоёр учирсан гэсэн үг. Тэр энд ирээд учирсан л та. Тийм бас 7 жилийн өмнө. Тэгээ одоо гарч байгаа дуу маань 7 жил гэдэг нэртэй. 7 жил гэдэг нэртэй дуу. Би яагаад энийг асуусан бэ гэхээр нөгөө Солонгост хол байдаг. Холын зайнаас нөгөө хосууд аягүйх байдаг. Нэгдүгээрт. Хоёрдугаарт гэх юм бол гэр бүлүүд аягүйх нөгөө нэг ажиллаараа ирсэн, сурахаар ирсэн болохоор Монгол энэ хоёрын хооронд байдаг. Тэгээд гэр бүлийн салалт аягүйх одоо Солонгосоос нөгөө салъя гэж салсангуудээ салаа замаа ирэхээр саллаа гэдэг иймэрхүү асуудал аягүйх байдаг. Тэрнээс болоод нийгэмд өнөөдөр өмжирч байгаа хүүхдүүд аягүйх байгаа. Тэгээд тийм болохоор Идэрмөнхийн хувьд яг тэрний талаар юу гэж боддог бэ? Тэ? Тэгэл хол за ингээд ер нь 99% салдаг гэсэн нэг судалгаа бодлого байт юм чинь гадаад явсан хүмүүс. Би болохоор скил холддог гэдэг тийм. Ер нь аль болох хамтдаа байхын төлөө тэмүүлэх хэрэгтэй болж байна. Нэгэнт яг нэг нь ажил хийхээр зориод нэг нь ингээд үлдээд явсан болов яаж ижигээл буцаад нийлэх зорилгоо биелүүлээд очих ёстой байх гэж бодож байна л да. Тэгэхгүй яг гэр бүлээ авч явах хэрэгтэй. Би бол эр хүнийг бол тэгж дууддаг. Янз янзын хүн чанар манарч гэх юм уу янз янзын балаа юм балаач явах ингээл яриад байдаг шүү дээ. Тийм байх хэрэгтэй. Бол гэр бүлээл сайхан авч явж байгаа юм. Тийм. Бус нь хамаагүй гэж боддог шүү дээ. Хин юу ч хамаагүй. Гэр бүлээл гоё аваад гэр бүл чинь гоё эрүүл нийгэмтэй, эрүүл харилцаатай гоё байх юм бол тэгэл би бинийг гоё хүлээн зөвшөөрдөг, дэмждэг, хайрладаг, урам өгдөг тий. Дээрэс нь гэр бүлийнхаа төлөө бүх юмаа зориулж чаддаг. Тиймэрхүү л одоо эр хүнийг тиймэрхүү л эмэгтэй хүнийг эзэгтэй хүн гин. Тийм болохоор бас манай блогийг үзэж байгаа үзэгчд байх юм бол та гэр бүлийнхаа төлөө маш их тэмцээрээ ямар нэгэн мэдээж амьдрал дээр товтоо бүхдэг тий янз бүрийн бүдрэх асуудлууд зөндөө байж болно. Би яагаад энийг хэлж байгаа гэхээр би саяхан нэг нийтлэл уншсан. Би бас энэ тентхийн нийтлэлүүд айгүйх уншдаг. Тэгээд Монголын бид нар ялгаагүй нэг залуу хүмүүс болохоор ярьж байна л та. Салалт айгүйх байгаа. Хүүхдүүд маань өмчрөөд эзэхгүй өсөө хол эсвэл хэцүү тий. Чи хүүхдтэй болохоор энийг бол аюу сайн ойлгож байгаа тий. Яагаад тэр өөр юм гэж хэлдэг. Яг болж үтгэхгүй байдаг л байх л та тий. Үнээр болж үтгэхгүй болоод яадаг юм байдаг л. Болж өгвөл бас хамтдаа өрөвдөө хамтдаа өсгөөд элэг бүтэн байгаасаа л гэж боддог шүү дээ юм. Энэ залуучуудын төлөөллийн нэг одоо ингээд сууж ин те Идэрмөнх сууж ин би ч гэсэн ингээд сууж ин. Тийм болохоор дор бүрний хариуцлагатай байх хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгээд мэдээж бусдад хайрыг түгээх гэдэг бол хамгийн сайхан те зөв хүн байгаад те сайхан ингээд хайрыг бусдад түгээнэ гэдэг бол аюу сайхан. За хайрыг түгээцгээе. Тийм хайрыг түгээцгээе. Тэгээд дуучин Идэрмөнхтэйгээ ярилцлаа. Түүний ертөнцөөр бяцхан чолоо ингээд аяллаа бид. Бүингийн жагаагаа нэг юу санаанд орчлоо. Тэгээд эмэгтэй хүнийг ямар байх хэрэгтэй гэж боддог вэ гэсэн чинь.
эмэгтэй хүмүүсийн ямар байхыг шийддэг би ер нь хий. Тэр амар гоё хариултаа. Тийм яг бүгдээ гоё ингээд мөрөөдөлтэй ямарваа нэгэн байдлаар зоригтой өдөр тутамдаа ч юм уу те гэр бүлтэй болсон ч өөр хүүхдтэй болсон ч гоё зоригтой байгаа зорилгынхаа төлөө тэмүүлээд би бинээс ахын хүндэтгээд тийм л байвал тэгэл нийгэм өөрөө гоё болно гэж шүү дээ. Бинийгаа хүндэтгдэг те нартай үүднээс бодлогын чанар гаргаад эхнэрийнхээ дуудаж байна. Тэг миний хайрт ирээ сайхан гүүгээд үзчих. Тэгээ дараа нь хоёлаа гүүяа. Мундаг гэр бүл юм аа. Үлгэр төрөл үзүүлсэн. Би Идэрмөнхийг өөхөн дууд тогтож бодчихсан. Тэгээд тэгсэн чи эхнэрийгээ дуудана гэд тэгсэн чинь хүн нөгөө нэг биеэдсаа гэрээдсаа төрөөс гэдэг манай Монголын уламжлалдаг тий. Чи өнөөдөр болохоор гэр бүлийнхаа эрүүл мэндийг тэгээд тэрнээсээ цаашлаад бусдад түгээж байгаа шүү дээ тий. Тийм болохоор надад болохоор үнэхээр амар гоё санагдсан. Тэгж амар гоё болсон юм байна. Жил зүгээр хэлсэн юм аа. Өө тэгээд эхнэрээ нэг гүйлгүүдийн сайхан дээрийг ямар ч гэсэн тэгээд энэ удаагийнхаа дугаарыг ингээд өндөрлөө. Тэгээд одоо болвол дугааруудаа ойр ойрхон ингээд хийгээд явна гэж бодож байгаа. Сая ингээ корона байла, Идэрмөнхийг сар хүлээлээ. Дээрээс нь миний бас техникийн саатал жоохон гавлаа. Тэгээ уучлаарай. Илүү их олон хүмүүстэй хамт гүйхийг хүсэж байна. Илүү их олон хүмүүсийн ертөнцөөр аялахыг хүсэж байна. Тэгэхээр дараагийн дугаараар Идэрмөнхийнхаа их нэртэй уулзцгаая. За тэгээ дараагийн дугаар уулзлаа баяртай. Баяртай.